Цензургүй сурвалжлага үннийг хайв. Баянхонгор аймаг дахь ашиг сонирхол авилгын сүлжээ. Цензургүй багийг онгоцноос буухад зураг авах, машинаар дагах зэрэг үйлдэлүүд олон гарсныг энд дурдах учиртай. Тэд чухам яах гэж юуны тулд инхүү хууль бус үйл ажиллагаа зохион байгуулж байгаа нь ойлгомжгүй. Хүнийг нууцаар тагнах, дандах, бичлэг хийх нь эрүүгийн хуулиар заасан гэмт хэрэг гэдгийг мэддэггүй бололтой. Улаанбаатар хотоос сэтгүүлчд ажиллах гэж биш зөвхөн амрах гэж очдог болохоор нэг намын тогтоосон хаанчлыг хэн ч зөрдөггүй болохоор аймгийн засаг дарга Бачаргал Баянхонгор аймагтай хэмжээгүй эрхт хааны дайтай таагалздаг болохоор улсын хэмжээнд хамгийн олон үзэгчтэй эрен сурвалжлах нэвтрүүлгийн баг Баянхонгор аймагт ажиллахаар ирсэн нь тэдний хувьд цочирдож айдас дагуулсан бололтой. Хууль бус үйл ажиллагаа хийдэг, хуулийг уландаа гიშгдэг, намын харьяалаар иргэдээ гадуурхдаг үйлдэлүүд Баянхонгор аймагт нэвч шингэжээ. Баянхонгор аймгийн засаг дарга болон сумын засаг дарга нар олигархууд нь хүртэл арчилсан намын харьяалалтай хүнтэй уулзуул бараг л заазаар ахуулах ялтай болдог нь хачирхмаар. Тэднийхэр бол зөвхөн Монгол ардын намын гишүүнтэй уулзаж, тэдэнтэй ярилцаж явбал хуульд нийцэх ажээ. Өөрсдөг нь худал хуурмаг, хууль зөрчсөн үйлдэлийг сурвалжлагаар очиход нөгөө л хуучин арга барил болох аль нэг намын даалгавраар явж байна гэсээр угтлаа. Та нар сонгуульд дөнгөж орж ирээд арчилсан намын дардын гэртэн наваа бичнэ уулааш. Хүмүүжил тийм ёс суртахуун байж болдго юм уу? Дарга эдгэрт маш олон иргэд мэдээлэл өгдөг. Үнэхээр биднээс хоёр хүнтэй уулзсан. Ямар намын харьяалалтай хэн гэдэг ямар арга зүйн бид нар мэдэхгүй. Энд суман дээр ийм асуудал байна. Энд ирээд та нар Баянгорт ирсэн бол ирээд тодруулаад өгөөч гэдэг мэдээллийг биднэрт өгсөн. Танайх нь дөрөв тагнаад байгаа юм уу? Тагнаж байгаа. Над ирэх штэ. Хардаж сэрдгэн туйлдаа хурч шүүмжлэл сонсч үзээгүй дарга нар хийгээд аймгийн хэмжээнд хөрөнгөцнөө улсын дайдад баяжсан мэт туйлах орон нутгийн чанартай жижигхэн олигархуудын хинэрхэлж яай гэх. Мөнгөтэй хүн нь улам баяжхийг хүсч мөнгөтэй баярхсан хүний үлмэд дарга даамлууд нь сөхөрсөн юм биз. Энэ бол Монголын гажуудсан нийгмийн урвуу тогтолцоо. Харин Баянхонгор аймагт 2016 оноос хойш төрийн жинхэнэ албан хаагчдыг хууль бусаар ажиллаас нь халж эхэлжээ. Өдөгөө зөвхөн шүүхээр орсон хүний тоо 33-т хүрсэн. Цаана бас шүүхэд хандаагүй дуугүй яваа хүмүүс гэж бий. Тэдний ажилгүй байх үеийн тэтгэмж, залин, өвчтөе үеийн эмнэлгийн төлбөргээд нийт хохирлын хэмжээ 166 сая 498,358 төгрөгт хүрчээ. Зөвхөн Баянхонгор аймгийн засаг дарга Бачаргал гэж хүн та бидний татварын мөнгнөөс хэдийг шомбодож өөрийнхөө хууль бус ажиллагааны золиос болгосныг одоо өөрийнх нь амнаас сонсоцгооё. За яг одоо миний өөрчлөлт шүүхээр буцааж ажилдаа томилогдсон улсуудтай холбоотой зардал нь нэг 70-80 орчим сая төгрөг байсан санагдаж байна. За тэрийг барагдуулсан уу та? Барагдуулсан. Хаанаас барагдуулав? За тэгэл одоо тухайн байгууллага болон засаг даргын тамгын газрын их усрал барагдуулж байгаа да. Яагаад та өөрөө юм буруутай шийдвэр гаргачаад татвар төлөгч бидний мөнгөөр хохирлыг барагдуулдیں۔ За нэгдүгээрт нь шүүхийн шийдвэр гаргахдаа аймгийн засаг даргын тамгын газраас гаргахыг гэдэг амрагчтай. Та яагаад хүнийг тэгэж хууль бусаар халдیں۔ Би хууль бусаар халаагүй. Хууль бусаар халсан чинь шүүгээр тогтоосон. Шүүхийн өмнө юу ярих вэ? Яг шүүхийн шатан дээр яваад нөгөө хүмүүс эрхээ хамгаалуулах тал дээр болохтой зэрэг зүгээр үндслэл буруу авсан байна л гэдэг их хвчлэн. Буруу авсан байна. Хүн халах ёстой болд юм уу хайш? Хүн халчаад нөгөөдөл нь ингээд бүр өвчтөй байх, эмчлүүлсэн зардлаа, цалингүй байх зардлыг шүүхээр явуулаад шийдвэр гаргуулчаа. Тэрийг гимгүү бидний цалингаа авч тавьсан татвараас та сайхан төлчөөл энд ингээд сууж явах чи одоо зөв юм уу? Одоо аймгийн засаг даргын тамгын газар над дээр нэхэмжил гаргана. Тэр 70-80 сая төгрөгийг та төлөх ёстой шүү дээ. Буруу шийдвэр гаргаснаар. Одоо аймгийн засаг даргын тамгын газар надаас нэхэмжлэн шүү дээ. Зөв шүү. Хууль зөрчлийн нэхэмжлэн. Тэгээ одоо та төлөх ёстой. Тамгын газар нэхэмжлэх юм бол би тэрнийг төлж л таарч та тийм үү? Та төлөх ёстой шүү. Яхаараа миний төлсөн мөнгнөөс та энэ буруу шийдвэр гаргаснаар төлөөсөө шүү дээ. Таавал засаг даргынхаа үйл ажиллагаанд хяналттай хүрхтэн. Шийдвэр бол шүүхээр ингээ гараа явж байгаа юм бол энийг засаг дарга шийдвэр биелүүлэл явна шүү дээ. Баянхонгор аймгийн хэмжээнд хууль зөрчиж төрийн албан хаагчдыг хомруулан халсан зөрчлийн хохирол болох 166 сая төгрөгөөс аймгийн засаг дарга Бачаргалын буруутай шийдвэр 70-80 сая төгрөг болжээ. Харин засаг даргын төрд учруулсан энэ хохирлыг түүний хувьяасан төлөвлөх учиртай. Дэмж хуулийн заалттай. Засаг даргад харин энэ мөнгө юу ч биш бололтой.
Хамгийн газар нэхэмжлэх юм бол би тэрнийг төлж л таарч тийм Та төлөх ёстой шүү. Төлнө. Яхаараа миний төлсөн мөнгнөөс та энэ шийдвэр гаргасан. Та энэ дээр битээ санаад байна. Энгийн иргэд хөлсөө туслуулан байж ажиллаж татвараа төлдөг. Харин тэдний шудраг хөдөлмөрийн үр дүнд төлсөн татварыг Бачаргал мэдийн завхарсан засаг даргын буруутай шийдвэрийн төлөөс болгон төлсөн байна. Та бүхэн боддоо зөвхөн Баянхонгор аймгийн удирдлагууд тэр дундаа засаг дарга Бачаргал намын харьяаллаар өөртөө таалагдахгүй хүмүүсийг ажлаас халсны төлөөсөнд улсын төсвөөс 166 сая төгрөг гарчээ. Уг нь энэ мөнгийг цагдаа, цэрэг, эмнэлгийн ажилтнуудын цалинг нэмэхэд зориулсан бол гэсэн эмзэглэл төрнө. Улс орон даяар цар тахалтай тэмцэж буй улсын онцгой комист ард түмэн өөрсдийнхөө хоолунд хүүхдийнхээ сургалтын төлбөр хастан буурлуудад тэтгэврээсээ илүүчлэн ханд үүргэж байгаа. Гэтэл нэг аймгийн задарсан дарга өөрийнхөө хууль зөрчсөн үйлдлийн золиос болгон 166 сая төгрөг улсын төсвөөс гаргуулжээ. Тэгээд үүнийг би төлчих нь хэмээн ааргацсан. Баянхонгор аймагт яг одоогийн байдлаар аймгийн газрын албаны даргын албан тушаал дээр 3 хүн цалинжиж нийгмийн даатгалын шимтгэл, эрүүл мэндийн даатгалаа төлөвлөж байгаа. Учир нь өмнөх 2 даргаыг нь хууль бусаар халжсан учраас тэд шүүхэн шийдвэр гаргуулад сул цалин аваад гэртээ хэвтэж байгаа. Шүүхэн шийдвэртээ ажилдаа орё гэхээр засаг даргад таалагдахгүй учраас зөвшөөрдөггүй. Харин аймгийн засаг дарга өөртөө таалагдсан зохио зангаагаар нь ажиллаж чадах хүнийг л албан тушаалд ажилуулдаг. Иймэрхүү учир шалтгааны үүднээс Баянхонгор аймгийн газрын албаны даргын төр орлон гүйцэтгэгчээр Цэцэн Бэлэг гэх эмэгтэй ажиллаж байна. Энэ эмэгтэй хэлцийн даргатлаа газрын албаны даргын төр орлон гүйцэтгэгч учраас 40% цалин нэмэлтээр авч байгаа. Харин улсын төсөвт нэг албан тушаал дээр 3 хүний цалин төсөвлөхгүй нь мэдээж. Тэгэхээр тэдгээр хүмүүсийн цалинг хаанаас гаргаж байгаа нь нэн сонирхолтой. Үнийн дүн хөөрөгдөж нэмж мөнгө авдаг тендерүүдээсээ юу? Ойр дотныхон хүмүүс толгодог уурын зуухнаас уу. Төрийн аваад түүнийг яагаад олж тогтоож зөрчил хэмээн гаргаж ирэхгүй байна вэ? Энэ бол төрд тангар өргсөн албан хаагчдын эс үйлдэхгүй юм. Хийх ёстой ажлаа хийгээгүй бол эс үйлдэхгүй хэмээн гэмт хэргийн шинж чанартайгаар шалгах ёстой хуультай. Шалгах л нэгтлэх асуудал. Баянхонгор аймгийн засаг дарга Бачаргал, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Отгонбаяр, газрын албаны даргын үүргийг төр орлон гүйцэтгэгч Цэцэн Бэлэг, санхүү төрийн сангийн хэлтсийн дарга Байгалмаа, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, дэргүүлэгч, Чандман Баянхонгор орон нутгийн өмчөд аж ахуй тооцоо төлбөрийн газрын гүйцэтгэх захир Линкбат тэргүүтээ аймгийн удирдлагууд авилгатай тэмцэх газрын хаалгыг татаад удаж байна. Тэднийг ашиг сонирхлын зөрчилтөй бусдаас авилга авсан байж болзошгүй. Эрх мэдэл албан тушаалаа уруулан ашигласан, бусдад давуу байдал олгосон байж магадгүй хэмээн иргэд гомдол гарган шалгуулж байна. Тухайлбал Баянхонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Отгонбаяр, засаг дарга Бачаргал нар нь орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих нэрийдлэр Баянхонгор үйлдвэржилт хөгжлийн корпорац компаниар дамжуулан 2017 онд 560 сая төгрөгийг 14 иргэн аж ахуй нэгжид, 2018 онд 450 сая төгрөгийг 18 иргэн аж ахуй нэгжид олгож нийтдээ 1 тэрбум 10 сая төгрөгийг зарцуулжээ. Ингэхдээ сонгон шалруултыг нийтэд хүртээмжтэй байдлаар биш, өөрийн намын харьяалтай хүмүүстэй давуу байдал олгох замаар зарлаж шийдвэрлсэн гэж зарим иргэд үзэн авилгатай тэмцэх газарт ханджээ. Мөн Баянхонгор аймгийн засаг дарга Бачаргал нь сумдын эмийн сангуудыг нэгтгэж Баянхонгор хайрхан фарм нэртэй орон нутгийн өмчөд аж ахуйд тооцоо үйлдвэрийн газрыг байгуулж, өөрөө төлөөлөн удирдах зөвлөлийн дарга нь болж гүйцэтгэх захирлаараа ашиг сонирхлын зөрчилтэй хүнээ тавьсан. Улмаараа Баянхонгор хайрхан фарм орон нутгийн өмчөд аж ахуйд тооцоо үйлдвэрийн газрын санхүүд ноцтой зөрчил илэрсэн учраас мөн л авилгатай тэмцэх газарт шалгуулж байна. Үүнээс гадна засаг дарга Бачаргал тэргүүтээ аймгийн удирдлагууд нь 500 гаруй сая төгрөгөөр үнэлэгдсэн аймгийн А зэрэглэлийн бүсэд байралтай газрыг Монгол Ардын намд 13 сая төгрөгөөр зарчилсан асуудлыг авилгатай тэмцэх газар шалгаж байгаа ч. Ингээд болоогүй. Баянхонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Отгонбаяр нь төсвийн тухай хуулийг ноцтой зөрчиж, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн санхүүжилтээс 32 сая төгрөгийг зориултын бусаар ашигласан гэх асуудалч байгаа юм. Мөн хашгоёо компанид 20 газрыг 8 сая төгрөгөөр өгсөн. Эко Гринланд компаниас засаг дарга Бачаргал, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Отгонбаяр нар нь 100 сая төгрөгийн авилга авсан байж болзошгүй гэсэн үндэслэлүүдээр авилгатай тэмцэх газарт шалгагдаж байгаа билээ. Чандман Баянхонгор орон нутгийн өмчөд улсын үйлдвэрийн газрын гүйцэтгэх захир Линкбат барилгын компаниудад техникийн нөхцөл өгөхдөө 10-аас 20 сая төгрөгийн авилга нэгсэн хэрэгээр авилгатай тэмцэх газарт шалгагдаж байгаа. Анх удаа орон нутгийн удирдлагуудаас багаараа шахам авилгатай тэмцэх газрын үүдийг сахисан нь хачирхалтай.
Цэнзүргүй баг аймгийн удирдлагуудаас энэ талаар ярилцлага авсан билээ. Таныг Eco Greenland компани захирал Эвлэг сайхан гэдэг хүнээс 100 сая төгрөгийг хахуул авсан хэрэгт авилгатай тэмцэх газраас одоо ялагдагчаар татсан гэсэн мэдээлэл гарсан. Энэ одоо үнэн үү? Энэ ямар учиртай юу болсон юм бэ? Хэвлэл мэдээлэл хэрэгслэр тийм мэдээлэл гарсан үнэн. За 100 сая төгрөгийн авилга авсан асуудал бол худлаа. Гэхдээ авилгатай тэмцэх газар дээр энэ асуудлыг шалгаж байгаа нь бол үнэн. Үнэн. Та болон засаг дараа Бат Жаргал Eco Greenland компани захирал Элбэг сайхнаас 100 сая төгрөгийн хахуул авсан хэрэгт нэр холбогдоод авилгатай тэмцэх газарт шалгагдаж байгаа гэж би хувьдаа ойлгож байгаа. Энэ зөв үү? За ер нь бол миний хувьд бас мэдээгүй байсан. Тэгээ саяхан хийл мэдээллийн хэрэгслэр ийм мэдээлэл гараад тэгээд ямар учиртай юм бэ гэдэг нэг гэсэн. Тэгээ авилгатай тэмцэх газраас бол бас хэд хэдэн аймагуудыг ингээд шалгаж байгаа. Тэн дотор бол энэ нөхөн сэргээлттэй холбоотой асуудлуудаар бол бас Баянгар аймгийн 2 удирдлагыг шалгаж байгаа гэж ингэж хэлсэн байна. Эвлэг сайхан гэдэг хүнээс 100 сая төгрөгийг зээлж авсан гэж бол болсон хэрэг нь бол зээлж авсан гэж та ярьдаг гэсэн. Тийм үү? Яг энэ асуудлаар бол авилгатай тэмцэх газраас би бас тэр мөрдөн байцаагчтай өнөөдөр ярьсан. Хэвлэл мэдээллийн хэрэгслэр энэ талаар ямар ч ярилцлага өгч болохгүй гэдгийг хэлсэн. Тийм учраас надад хариулах боломжгүй. Яллагтагчаар татагдсан гэж байна. Яллагчаар татагдах энэ тогтоол юмнууд гарлаа гэж ярьсан байгаа. Тэгээ энэ дээр бол одоо миний бие бол одоо энэтэй танилцаагүй байна. Баянгонгор аймагт даам гарсан RNB. Баянгонгор аймгийн засаг даргын тамгын газрын санхүү төрийн сангийн хэлтсийн дарга Байгалмаа гэж хүн бий. Дүүний нөхрийг Ринцэн бэлжээ гин. Тэрбээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч хийгээд дэргүүлэгчээр ажилдаг. Байгалмаа Ринцэн бэлжээ нарын хөрөнгө орлогын мэдүүлэгт RNV гэх компани бий. Энэ компани аймгийн хамгийн өндөр үнийн дүнтэй улсан байсан спорт цогцлборын барилгыг барих тендерт ялсан. Тендерийн үн 9 тэрбум төгрөг. За та бүхний харж байгаа энэ гарказ бол 9 тэрбум төгрөгийн өртөгтэй гарказ. Энэ гарказ цаашаа баригдаад улсын спорт зохицолборын барилга болох юм байна. За энэ гарказыг Баянгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Эрдэнэсэн Бэлжээ болон түүний эхнэр засаг даргын тамгын газрын санхүү төрийн сангийн хэлтсийн дарга Байгалмаа нарын 100% эзэмшдэг RNB гэх компани барьж байгаа. За та бүхэн бодоод нэг үзээрэй. Бүхэл бүтэн нэг шин сумын төвийг 10 тэрбум төгрөгөөр барьж болдгиймаа гэдгийн жишээ Бууцагаан Баянлаг сумдад байгаа. Гэвч өнөөдөр 9 тэрбум төгрөгөөр барьчихсан байгаа. Одоо босгож байгаа энэ гарказыг та бүхэн бодоод нэг үзээрэй. За RNB компани 100% одоо эзэмшиж байгаа хэлтсийн дарга Байгалмаа бол одоо Баянгор аймагтаа бол Монгол улсын сангийн сайд Хүрлбаатар гэсэн үг. За эхнэр нөхөр хоёр нээлээд тендер авна. За бусдын уурын зуухыг хүч төрн зогсоож бизнесийг булаана. За ийм л нэг даам гарсан эхнэр нөхөр хоёр Баянгор аймагт байна. 9 тэрбумын үнэтэй каркасны талаар тодруулахаар цэнзүргүй бага Байгалмаа дарагтай уулзлаа. Усан бассейн спорт зохицолбор гэсэн нийтдээ хэдэн метр квадрат талбай барьлаа. Энэ аюул том юм байлээ шүү дээ. 72 найттай юу лөө? 72-ийг хүрчдэг 80-тай ч үлээ. Гэхдээ би яг ойрцоогоор хэлж шүү. Их л том барилга. Гэхдээ энэ барилга чи юу байсан шүү дээ? Моо. Гэхдээ энэ барилга чи нөгөө 12 онд зураг төсөн гэсэн хийгдсэн. Айгуу өрдмөр. Одоо хэрвээ энэ барилгыг өртгөөрний хамбал 10 хэдэн тэрбум болох байх. Тэгэхээр энэ нэг сонирхол татаад байгаа байхгүй юу? 2012-оос 14 онд танаад баригдсан одоо Бууцагаан сумд баригдсан шинэ сум төсөл тийм үү? Тийм. Баянлаг сумд баригдсан шинэ сум төсөл. Та өөрөө мэдж байгаа тэр чинь сургуультайгаа, цэцэрлэгтэйгаа, цагдаатайгаа, сургуулийн дотор байртайгаа, дотор дунд ходоор засмал зам бүх юмтайгаа тийм. Гэтэл энэ 10 тэрбум шүү дээ. Аха. Гэтэл яхаар энэ усан байсан спорт зохицолборын барилга 9 тэрбум байдیں۔ Бүхэл бүтэн 2 сумыг 20 тэрбумаар барьсан байхгүй. За энийг юу яагаад экспертизийн би энийг бол нарийн нэвэн бол бисаа мэдэхгүй шүү дээ. Барилгынхан зураг төсөн хийгдээд айгүй мундан чоогдсон гэд бараг тэг гавьяат тийм мундаг хүний хийсэн зураг төсөн юм билээ. Яагаад энийг асуугаад байна гэхээр эхнэр нь одоо төрийн сангийн газрын дарга, нөхөр нь иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч тэргүүлэгч. Энэ хоёр хүний компани ялчиж байгаа юм л да. Тэгэхээр бид нар ч одоо хардлаггүй яах вэ? Ашиг сонирхлын зөрчил явахгүй. Албан тушаалаа ашиглан хувийнхаа компанид давуу ирэх олгосон уу? Үгүй та нар тийш үү тэр
Байгалмаа гэдэг хүнийг тэр компани нөхрийнхний нэр дээр байдаг. Өөрийнхөө хоомд бас бичсэн байна. За тийм мэдээж тэрийг бичлгүй байх. Гэхдээ тэн дээр ороод ялахгүйг асуудлыг чинь тэр үнэлгээний хороо шийддэм байх. Үнэлгээний хороог засаг дарга байгуулдаг үү? Сумын засаг дарга байгуулж байгаа. Тийм. Сумын засаг дарга таны удирдлаганд байдаг үү? Тийм. Тэгэхээр одоо би ямар нэгэн байдлаар тийш энэ компани шалгуулах гэж нэг ч утгаа хэлээгүй. Өөрөөр зохион байгуулалт гэдэг үг. Яг үнэн үү? Үнэн. Эрдэнэсэн бэлжээ гэж төлөөлөгч байдаг баха. Байдаг. За. Энэ хүн RMV гэдэг компанитай. RMV тий. Эрдэнэсэн бэлжээ төлөөлөгчийн эхнэр нь одоо засаг даргын тамгын газрын санхүү төрийн сангийн хилцээний даргаар ажилладаг. Тий. За энэ хоёр хүний эзэмшдэг компани бас тендерт оролцоод тендерт ялдаг. Маш өндөр үнийн дүнтэй тендер авсан. Тэр үнэлгээний хороонд нь байгалмаа дарга өөрөө ороод тийм ээ. Ингээд өөрийнхөө одоо энэ ашиг сонирхол хамаарал бүхий нэтгээдтэй энэ компанид давуу эрхийг олгож бие зүгэж одоо тийм ээ. Ингээд шийдсэн бол энэ бол буруу хууль зөрчиж байгаа асуудал. Зүгээр байгалмаа даргын тендер үнэлгээний хороонд ороогүй байх юм бол энэ бол одоо тэгтээ тэрнгүү компаниг хүчин чадал бүх юмуд нь хүрээд ингээд явж байгаа бол энэ дээр одоо яагаад болохгүй гэж тийм ээ. Байгалмаа даргын нөхрийн нэр дээр байдаг RMV компани нь улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барьж 2014 онд ашиглалтанд оруулсан буу цагаан сумын шин төвийг халааж байсан уурын зүхний үйл ажиллагааг таслан зогсоож өөрсдийн уурын зүхээ ажиллуулж буй. Энэ тухай газар дээр нь очиж тодруулахаар цензургүй баг буу цагаан сумд очиж ажилласан. Энэ уурын зүх болохоор 2014 шин сум баригдаад шин сумтай цог орсон уурын зүх байна. Тэгээд энэ хугацаанд 2014 оноос нэг жил хугацаанд тамгын сумын тамгын газар ажиллаж байгаад 2015 онд манай буян цагааны тээврчин оршоо авч 10 сарын 1-ээс гэж ажиллаад 17 оны 1 сарын 1 хүртэл. Тэр хугацаанд бол манайх юмцын тоглолт гарч байгаагүй. Үйл ажиллагаанууд хийв явж ирсэн. Ямарчсан сүүлийн засаг дарга би 17 онд 16 оныхоо тайлбар засаг дарга тайлбараар орсон. Тэгэхэд манай ажлын танай хас уурын зүгийг манай хамнаа удирдлага авна гэсэн тэр дагуу манай өгсөн. Тэр цуух нь болохоор зэрэг 2 цуух тавьсан юм байлээ. Тэр цуух нь зөвхөн төсөн газруудаа халаадаг байсан. За 2 цуухны нэг нь шатцсан. За нэгээр нь сэлбэд явж исэн. За үнэхээр төрд бол үнэхээр дарамт байсан. Одоо хэрвээ тийм юм байх юм бол тэр чи одоо бидний хүлээлцсэн актанд бичигдэх байх юм. Доголдол ерөөсөн байгаагүй. Би бүр одоо тэр актандаар байгаа. Запас сэлвгээ одоо бүх юм одоо бүр одоо ажилчдыг одоо бүр аюулгүй талаас нь нэгт хоёрт хяналт талаас нь камержуулалт төрөл байсан. Бид нэр өөрийн хөрөнгөөр бүх юм хүлээлгэж өгсөн. За 2 цух байгаа. За. Нэг нь нөөцөнд. Нэг нь одоо 2013 оны 1 сарын 20-оос эхлээд бүрэн ажиллагаанд явж ирсэн цух. За. Энэ бол ерөөсөө ямар ч нэгэн тоглолт байгаагүй. За. Зүгээр ажиллаж байгаа л тэгэл зогссон цух. Буу цагаан сумын шин сумын төвийн уурын зүхийг ажиллуулж байсан буянд цагаан хоршооны дарга нь нэгтлэн механикч нь уурын зүх огт эвдрээгүй хэмээн ярьж байхад аймгийн засаг дарга Батчаргал худлаа ярьсаар. Тухайн зуух нь одоо тэр шин сумтай зүг ашиглалтанд орсон зуух ганцхан амтаа үлдсэн. Ойлгож байна уу? Бид нэр гүйцэтгэгчтэй холбоо бариад манай хөгжлийн бодлого сумаас нь холбоо бариад энэ зуухыг сэлбэг цупаас нь хаана байд юм бэ? Нэг гаттын нэг компани нэр хэлж. Нөгөө компани хаана байгааг нь мэддэггүй. Зөвхөн тухайн компанид тухайн сэлбэгийг үйлдвэрлэдэг. Тэгэх ганцхан зуухаар явж байгаад нөгөө зуух ном зогсоод өвлөө хүүтэнд тэр шин сумыг хөлдөөс болгочвол хэн хариуцах юм бэ? Эргээ тэн дээр над дээр зориуд улс төрийн акц зохион байгуулж шин сумыг хөлдөөлөг юм чинь буу юм болно үст. Тийм учраас тендер зарлал гэдэг үүргийг би сумдад өгсөн. Тэрний хүрээнд тендер зарлаад энэ компани очоод дулааны тусгай зөвшөөрлөлттэй компаниуд очоод өрсөлдөөл тэгэл энэ шалгасан төрийн сангийн газрын даргын компани ялцдаг. Энэ ороогүй шүү дээ. Энэ ороогүй бол тэгээ яах юм? Гэхдээ ороод тэр чинь тухайн комиссны хуралдаа шийдэж байгаа үед юм чинь. Энэ бол эвдрэх янз бүрийн бол байхгүй. Энэ бол одоо бол галлаад асна. Зүгээр хэвээ явна. Ямар ч тоглолт байхгүй. 10 жилийн баталгаа өгч ирсэн. Тийм 10 жилдээ бол ямар ч асуудал үүсэж байна. Ямар ч асуудал байхгүй. 10 жилд ямар ч асуудал байхгүй танаас. Энд чинь дотор 200 байдгийг. Нэг нь ерөөсөн анхан галлахтаа нэгийг галсан байна. Тэрний галж байгаа нэг нөөц 100 нь гэрээд байсан. Энэ уурын цог одоо хэвээ нь ажиллаулаад. Хэвээ. Эвдрэг юм уу? Эвдрээгүй. Эвдэрсэн юм бол байхгүй шүү дээ. Ер нь бол яг наад галын төлөв болохоор наад юмнууд нь бүгд ажиллаа явчих шүү дээ.
За Цэнзүргүү баг Баянгар аймгийн Буу цагаан сумд ажиллаж байна. За Буу цагаан сум бол орон нутагт дохилог сайхан амьдарч болдгиймаа гэдгийн хамгийн тод жишээ болсон жишг сум. Та бүхэн миний өн харагдаж байгаа энэ уурын зуухыг харж байгаа. Энэ уурын зуухыг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барьж ашиглалтанд оруулаад 2014 онд үйл ажиллагааг эхлүүлсэн ийм уурын зуух. Энэ уурын зуухны баталгаа 10 жил ямар ч асуудалгүй ажиллана гэсэн үг. Гэтэл зүгээр үйл ажиллагаа нь хэвэн явагдаж байсан энэ уурын зуухны үйл ажиллагааг гинт хүч төрн зогсоогоод миний хойнд харагдаж байгаа тэр уурын зуухыг ашиглалтанд оруулсан. RMB компани барьж ашиглалтанд оруулсан. RMB компани бол Баянгар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Эрдэнэсэн Пилжээ болон түүний эхнэр санхүү төрийн сангийн эхлэлцийн дарга байгаль нарын 100% эзэмшдэг RMB компани одоо энийг ажилуулж зүгээр хэвээ ажиллаж исэн энэ уурын зуухыг хүч төрн зогсоосны учир бол орон нутагт уурын зуухны бизнес маш ашигтай байдаг. Маш ашигтай учраас орон нутгийн албан тушаалтнууд, иргэдийн төлөөлөгч, тэдний хамаатан садан, эхнэр хүүхэд энэ бизнест хийдэг. За Баянгар аймагт бол нэг нөхцөл байдал иймэрхүү л байна. Бид нар Улаанбаатар хотоос Синийг телевизээс явна. Энэ уурын зуухны яг хариуцж байгаа жинхэнэ эзэн нь ямар хүн бэ? Энэ RMB хувьцаат компани. За. Энэ нөгөө нэг иргэдийн төлөөлөгч Эрдэнэсэн Пилжээ, тэгээд нөгөө нэг засаг даргын хамгийн газрын хилцээний дарга байгаль нарын компани мөн өмч биш үү? Мөө. Аха. Уралд энд байсан нэг уурын зуухыг бас та ажиллаж ирсэн тийм ээ? Тий. Тэр уурын зуухыг яасан юм бэ? Тэр уурын зуухнаас хэвэр юм баг шүү дээ. Аха. Эвдэрч гимцсэн юм байгаа мó? Байхгүй. 502 сая төгрөгийн газрыг Монгол Ардын намда 13 саяар өгөв. За Цэнзүргүү баг Баянгар аймагт ажилласаар байна. Та бүхэн харж байгаах миний байдалд. Энэ барилгад баригдаж байгаа газрыг цагтаа 500 сая төгрөгөөр үнэлж байсан газар. За энэ газрыг Баянгар аймгийн засаг дарга Бачаргал захирамж гаргаж 3 чудаа дуудлага худалдаанд оруулж хүчингү болгож шалгаруулсны эцэст Монгол Ардын нам 13 сая төгрөгөөр авчихсан. Та бүхэн бодоод үзээрэй. 500 сая төгрөгөөр үнэлж байсан газрыг 13 сая төгрөгөөр авчихсан. За Баянгар аймгийн засаг дарга гэдэг бол Баянгар аймгийн Монгол Ардын намын дарга гэсэн үг. За тийм ч учраас тэд үүндээ үнэхээр аархаж Баянгар аймгийн төвд байдаг Аз зэрэглийн бүсэд байрладаг газрыг 13 саяар худалдаад авчихсан түүх бол энэ. Өмнө нь ийм 1.1 га хэмжээтэй ийм газрыг өмнө дуудлага худалдаанд оруулахад 100 сая төгрөгөөр зарж байсан юм байна. За жишээ хэлэх юм бол Төрийн банк, Голомт банк яг ийм хэмжээтэй газрыг тус бүрдэн 100 сая төгрөгөөр худалдаж авсан. Гэвч Монгол Ардын намынхан Аз зэрэглийн бүсэд байрладаг энэ газрыг 13 сая төгрөгөөр худалдаад авчихсан. Одоо ингээд өнөөдөр намынхаа барилгыг барьж ийн гэж та бүхэн бодоод үзээрэй. Энэ шудраг уу? Баянгар аймгийн төвийн Аз зэрэглийн бүсэд орших 1000 м квадрат талбай бүхий газрын дуудлага худалдааг 3 удаа зохион байгуулсан байдаг. Эхний дуудлага худалдаагаар уг газар 500 сая төгрөгт хүрсэн ч авсан эзэн нь мөнгө төлж чадаагүй хэмээн дуудлага худалдааг хүчингүй болгожээ. Хоёр дахь удаагийн дуудлага худалдааны үр дүнд Монгол Ардын нам уг газрыг 30 сая төгрөгөөр авсан байна. Гэвч дахиад л мөнгө төлж бараагүй. Ингээд өвөл буюу 11-р сард газрын дуудлага худалдааг дахин зохион байгуулсан байна. Газрын албаны мэргэжилтнүүд дуудлага худалдааг аль болохоор өвөл зохион байгуулдаггүй. Учир нь өвлийн улиралд газрын үн буудаг байна. Гэтэл аймгийн засаг даргын захирамжаар дуудлага худалдааг зохион байгуулах комиссийн дарга Цэцэн Бэлэг 11-р сард буюу өвөл дуудлага худалдааг зохион байгуулснаар мөн л Монгол Ардын нам 13 сая төгрөгөөр уг газрыг авч ялалт байгуулжээ. Ингээд 502.5 сая төгрөгт хүрсэн газар 13 сая төгрөгөөр Баянгар аймгийн Монгол Ардын намд очсон нь нэ. 503 сая төгрөгөөр дуудлага худалдаанд орсон газар. Хоёр дахь нь Монгол Ардын нам 30 саяар ялалт байгуулсан. Тэгэнгუთ дахиад мөнгө төлж чадахгүйгээ. Тэгээд 13 саяар эцэст нь Монгол Ардын нам аваад одоо байраа барьж шít. Энд танд тийм үнэмшилтэй байна уу? Энэ зохион байгуулалтаагаар газрын үнийг унгаж нэг нам авсан юм шүү. Тэгээ би бол энэ дээр юу гэж харж байгаа гэхээр зэрэг дуудлага худалдааг анхны дээр 30 сая төгрөгөөр аваад эднийх бол авах боломж байсан. А тэр нөгөө
санхүү хариуцсан ч гэдэг юм уу те одоо тэр одоо мөнгө төрөг шилжүүлэх хэрэгтэй улсууд нь хугацаанд үнийн л унагцсан асуудал биш. 30 саяар ялчаад 30 саяар шилжүүлж чадахгүй байлгаж 14 хоног болгож унгаачаад дахиж ороод 13 сая төгрөгөөр авчиж шít. Яг сүүлийнх нь дуудлага болдоо болохоор нөгөө 12 сард болж ирсэн. 11 сарын сүүл үлээ 12 сар. Тэгээд тэр 500 саяас 30 сая дээр унгаад 30 саяас 13 сая дээр унгаад ер нь одоо тэр байрыг барьж шít. Одоо яг нөгөө дуудлага худалдааны газрын эрэлт хэрэгцээ бол 4-9 сарын хооронд ерөөхдөө аюух эрэлт хэрэгцээтэй байдаг. Хүмүүс хайж идэг, ирж идэг. 10-11 сар 12 сар болоод ирэхээр зэрэг нөгөө хүмүүсийн эрэлт хэрэгцээ харьцангуй багасаад яг нөгөө ингээд барилгын ажлын үе шат ерөөхдөө зогсдог шүү дээ, тийм. Тиймэрхүү шат руу орчхоор хүмүүсийн бас эрэлт хэрэгцээ багасчдаг юм шиг тийм яг прогноз бол тэгж харагддаг. Бид нар бол ерөөхдөө дуудлага худалдаа 3 сараас өксөлөд зарлаад нэг 8-9 сар гэхэд дуусгачих бодолтой байдаг. Яг бол өөрөө мэдж ш та сайн надад хэллээ ш. Өвлийн цагт бол газрын үн буурчт юм аа гэж. Тэгээ төрийг тэгж хохирох шаардлага байна уу? Газар зохион байгуулалтын жил төлөвлөгөө бол тухайн жилийн төлөвлөгөө байдаг. Тэгэхээр зэрэг тэр жилдээ бид нар тэр төлөвлөгөөгөө хангаж ажиллах эсвэл одоо бүр хүчингү болох юм бол одоо бүр ингээд дуудлага явагдаад байхгүй болох юм бол дараагийн жилд нь одоо дахиад оруулаад дахиад нэмэлтээ боловсруулаад явдаг байдаг байхгүй. Тэгэхгүй ягаад өвлийн сар та өөрөө сайн хэллээ ш. Та энэ салбарт 20 гаруй жил ажиллаж байгаа мэргэжлийн боловсон хүч, бэлтгэгдсэн боловсон хүч. Тэгсэн байж яхаараа өвөл газрын үн унахад дуудлага худалдааг дахин зохион байгуул. Тухайн жилийнхаа бид нэр төлөвлөгөөг хангахын тулд болохгүй бол төр дашигтай хувилбараар бол дараагийн онд шилжүүлж болно гэж таасаа хэллээ ш. За тэгэхээр бид нар бол 18 оныхоо төлөвлөгөөг хангахын тулд дуудлага худалдаан 3 дахь удаа газрын харилцааны мэргэжилтэн байж 11 сард үн ундаг аа гэдгийг таасаа өөрөө хэллээ ш. Ягаад тэрийг үн унсан гэдэг чинь энгээр илэрхийлэгдэж харагдаж байгаа байхгүй юу? Ерөнхийдөө та 20 гаруй жил ажилласан мэдчлэг ш. Монгол ардын намд илт давуу байдал олгоод газрын дуудлага худалдаа 3 удаа зохион байгуулад 2 удаа хүчингү болгоод маш хямдханаар өгсөн гэдэг хардлага байна да. Та үнэлгээний комиссийн дарга та энийг зохион байгуулсан. Танд магадгүй хэн үүрэг өгсөн бэ? Таныг үнэлгээний комиссид оруулсан хүн бол аймгийн засаг дарга Бачаргал шүү дээ. Захирамжаар. Аймгийн засаг даргын захирамжаар томилогддог үнэлгээний комисс. Тэрнийхэн дагуу үйл ажиллагаа явуулсан байна. Энэ Монгол Улсын энэ хөгжил төвчлийн төлөө, энэ аймаг орнын хөгжил төвчлийн төлөө аймаг байгуулагдсан цагаас хойш мөр зөрчилд явж байсан Монгол Ардын нам төрийн гаргасан нэхэмжлэлээр гишүүд дэмжигчдийнхаа хувь хөрөнгөөр барьсан байрыг төрд хураалгачаад, булаалгачаад хэзээ тийм юм болсон юм? 2014 оноос хуулаад тухайн засаг дарга нэхэмжлэл гаргаад танаа нам байраа хураалгацсан. Одоо энэ сууж байгаа уран тухвар байр. Та тэр нам хэдэн онд танаа нам байраа хураалгасан гинэ? 15 онд хураалгацсан. Тийм үү? Тэгээд улсын дэш хүртэл яваад. Энэ 3 давхар байр. Шүүхтэр нотлох баримтын хэмжээнд 450-60 мянган төгрөг тухайн үеийн бүр ингээд нэхэмжлэхээр ил байж байгаа. Өгөөд тооцоолоод ийм мөнгө гаргацсан. За 750 мянган төгрөг гэж байгаа. Үлдсэн намын үлдсэн төрөөс гарсан юм байна. Энийг хүлээн зөвшөөрөө. Нэг давхраач гэсэн тэгвэл намдаа аваад үлдэхсэн өгөөгүй шүү дээ. Улсын ч тэгээд байргүй. Тэгээ арай харамсалтай үст. За тэгээд 15 онд байраа хураалгачаад ардын нам байргүй арай дэндүүл байсан гэж байна та. Түүний юм чи одоо хүртэл бид нэр юу түрээслээ л гэж. Тэгээд та 500 хэдэн саяын газрыг 13 сар намдаа өгсөн юм уу те? Би өгөөгүй. Энд чинь дуудлага худалдааг зохион байгуулсан юм уу та? Би захирамжаар томилогдсон ажлын хэсэг дуудлага худлаа хуулийн хүрээнд зохион байгуулсан. Гэхдээ дарга таны наад ярианаас чинь манай нам 15 онд одоо энэ нутгийн удирдлагын ордон байгаа энэ байраа хураалгацсан юм чинь арайчтай би ингээд намдаа нэг газар өгчөд юу болохгүй наа гэсэн нэг ийм санаа зохилцаад байгаа шиг би буруу бодож байна. Хэрвээ хууль бусаар авцсан бол ямар нэгэн мөнгө төлөхгүйгээр тэр номд явдаг ном журмын дагуу явахгүйгээр ингээд авцсан бол хууль зөрчсөн гэж болно. Аймгийн төвийн А зэрэглэлийн бүсэд орших газрыг зарахын тулд 3 удаа дуудлага худалдаа зохион байгуулан байж хамгийн хямд үнээр Монгол Ардын намд өгсөн учраас засаг дарга Бачаргал манай нам гишүүд дэмжигчдийн хандвар болсон байраа хураалгасан нь арай л хэтэрсэн үйлдэл болсон гэж тайлбарллаа. Намын байраа шүүхийн шийдвэрээр хураалгасан учраас намын байрны газартай болох нь зүйн хэрэг гэсэн логик засаг даргын үгнээс ойлгогдно. Цензургүй багийн талаар сонирхож шүүхийн шийдвэрийг олж үзсэн. Аймгийн төвд орших одоо нутгийн удирдлагын ордон байрлаж буй энэ байрыг 1977 онд буюу бүгд найрамдах Монгол Ард улсын үед улсын өмч хөрөнгөөр барьж ашиглалтанд оруулжээ. Гэтэл уг барилгыг Монгол Ардын нам өөрийн өмч хөрөнгөөр бүртгүүлж аваад төрд түрээсэлж байсныг
2012-оос 2016 оны иргэдийн төлөөлөгчдийн хурал нэхэмжлэл гарган дүрд буцаан авсан түүхтэй ажээ. Баян хонгорын олигархууд. Баян хонгор аймгийн Эрдэнэцогт сумын засаг даргыг Төмөрбаатар гэдэг. 2008 оноос хойш 12 жилийн турш засаг даргаар ажиллаж байгаа. Төмөрбаатар дарга цензургүй багийг ирэхэд та нар бүхэл бүтэн сумын засаг дарга байхад арчилсан намын гишүүний гэрээр орж бүтэн цаг болцоход ирлээ гэж ихэд уурсан юм. Түүнийхээр бол Төмөрбаатар засаг дарга байж байхад зөвхөн түүнтэй л уулзах ёстой. Хэрв арчилсан намын гишүүнтэй уулзвал гэмт хэрэг болох бололтой дөө. Та нар сум руу дөнгөж орж ирээд арчилсан намын даргын гэртэн ороод бичнэ уулааш. Хүмүүжил тийм ёс суртахуун байж болдго юм уу? Дарга биднэрт маш олон иргэд мэдээлэл өгдөг. Үнэхээр биднээс сая хоёр хүнтэй уулзсан. Ямар намын хараалтай хэн гэдэг ямар ард түмшилтийг бид нар мэдэхгүй. Энд суман дээр ийм асуудал байна. Энд ирээд та нар Баян хонгорт ирсэн бол ирээд тодруулаад өгөөч гэдэг мэдээллийг биднэрт өгсөн. Цензургүй багт мэдээлэл өгөхийг хүссэн ярилцлага өгч байгаа хүн хэн байх нь, ямар албан тушаал ажил мэргэжилтэй байх нь, дээрч бүхэл ямар намын гишүүн байх, аль орны иргэн байх нь огтхонч хамаагүй билээ. Бид хүнийг яс үндэс, угсаагаар шашин шүтлэг, намын хариалаар ядгуурлан гадуурх үзлийг хүлээн зөвшөөрдөггүй. Харин Баян хонгор аймгийн засгийн эрхийг барьж буй удирдлагууд үнийг үзэл бодлоор нь ядгуурлан гадуурхах байдал хэтэрсэн байсныг энд дурдах хэрэгтэй. Цензургүй сурвалжлага үннийг хайв. Баян хонгор аймагта засаг барих ноёдуудтай бат сайн харилцаатай нэгэн компани бий. Хаш гоёо гэдэг нэртэй. Эзэмшигчийг нь Цэрэндоржийн Эрдэнэ гин. Цэрэндоржийн Эрдэнэд Эрдэнэгийн Энхбат гэж хүү бий. Энхбат нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч тэргүүлэгчээр ажилладаг. Бас Энхбат нь Чандман Баян хонгор хэмээх орон нутгийн өмчит үйлдвэрийн газрын гүйцэтгэх захирлын албан тушаалыг давхар хашна. Мөн луг албан тушаалд заавал Энхбатыг тавих шаардлага бат жаргал засаг даргад байсан бололтой. Энэ томилгооны талаар авилгатай тэмцэх газраас Баян хонгор аймагт ажилласан тухай зөвлөмжид Чандман Баян хонгор эрчим хүч, Баян хонгор тогтчлт үйлчилгээ, Баян хонгор New Mining, Баян хонгор үйлдвэржилт гэсэн 8 орон нутгийн өмчит хуулийн этгээдийн төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүнээр улс төрийн албан тушаалтан буюу иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийг томилон ажилуулж байгаа нь төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 21-р зүйлийн 5 дахь хэсгийг зөрчсөнийг дурджээ. Гэвч энэ бүхэн засаг дарга бат жаргал иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Отгон Баяр нарт нохой хуцсны дайтай санагдахгүй байгаа бололтой. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч тэргүүлэгч Энхбат нь Чандман Баян хонгор орон нутгийн өмчит үйлдвэрийн газрын дарга болмогцоо уг компани байрыг төрсэн эзгийнхээ эзэмшилд байдаг хаш гоёо компаниар тендерийн онцгой журмаар 1 тэрбум 100 сая төгрөгөөр бариулжээ. Аав хүү хоёрын хамтдаа тууз хайчилж байгаа зурагч дүүх болон үлдэжээ. Бид нар ийм чадвартай компани орон нутгийн компаниудыг дэмжихгүйгээр чи надтай ашиг сонирхлын зөрчилтэй учраас гэдэг юм уу? Өмнө байсан учраас байсан. Баян хонгор аймгийн Эрдэнэцогт сумын нутагт хэвийн ажиллаж байсан Чулуун өргөө компани үйл ажиллагааг даслан зогсоож уг сумын дулааны шугам сүлжээг хувьчилжээ. Хувьчлыг 2 удаа зохион байгуулж мөн л 2 удаа маргалгүйн компани хувьчлалд ганцаараа оролцож ялалт байгуулсан байна. Энэ маргаан 3 шатны шүүхээр шүүлгэж нэхэмжлэгч Чулуун өргөө компани зарим нэхэмжлийн шаардлагыг хангаж анхан шатны шүүх рүү буцаажээ. Эрдэнэцогт сумын дулааны шугам сүлжээг хэрхэн хувьчилсан талаар Чулуун өргөө компани уурын зүгыг хариуцсан ажиллуулж байсан Мөнхбатын яриаг одоо хүргэе. Эрдэнэцогт сумын уурын зүгний шугам сүлжээний хувьчлал ганц маргалгүйн компани оролцоо шалгарсан юм байлаа, ганц компани. Анхан шатнд өгчөнгөө гэж гаргасан дав заалдах нь анхан шатныхын хөөрлөлтөөсөн баг. Энэ шийдвэр маань 3 шатны шүүхэд хүрчээд тэгээд дахиад анхан шатнаас явсан баг. Одоо дав заалдах дээр явж байгаа. Тэгээд өөр хангаад тусан анхан шатны шүүх дээрээс энэ гэрээ өгчөнгөө гэж таасан. Үнэхээр 3-4 жил явсан юм. Би гэрээгээ хэрэгжүүлж явсан. Нэг зогссон байгаа орон дээр зогссон байгаа. Гэрээгээ хийгээд би үргэлжлүүлээд явж ирсэн. Яг одоо эн чинь яг хөх хэрэг тэгэнгүүт сумын хурал гэдэг чинь бол тусгай чичнэ шүү дээ. Сумын хурал асуудлыг хэлэлцээд энэ одоо төрийн одоо орон нутгийн өмчийг ингэж үн төлбөргүй нэг хүнд одоо эзэн шүүлж болохгүй. Шугамаас дээ тийм ээ. Шугамаа зөвхөн шугамаа мөрөн зөвхөн яг. Эзэн шүүлж болохгүй. Энийг бол одоо аймгийн хуралд асуудал тавьж өмчийн эзэнд нь асуудал тавьж шийдвэрлүүлнэ.
гээд сумын хурлаас бичиг дээшээ аймгийн хурлд явсан юм. 18 он сумын хурлаас явсан бичиг энэ байна. Одоо аймгийн хурлд явсан бичиг нь байна. Засаг дарга мэдэхгүй шүү дээ надад чийч хийсэн. Тэгээд наадхашин дагуу одоо яах вэ гэхээр зэрэг чинь сумын аймгийн хурл одоо хуралдаад шийдвэрээ гаргасан юм билээ. За. Тийм хурлын тогтоол гаргасан юм байлээ. Хувьчлаа гэж тогтоол гараад хувьчлах хөрөнгийн жагсаалтанд оруулаад тэгээ баталсан юм байлээ. Аймгийн хурл баталсан. За. Тэгээд тэрний дагуу өмчийн алга гэж аймаг дээр ажиллаж байгаа. Өмчийн алга бүх юм гүйцэтгсэн. За. Сум энэ зүйл мэдл байхгүй шүү дээ. Яг нэг үйл. 4 жилийн эдний тулгуур гэрээний одоо энийг хийсэн гэрээнийхэн дагуу үн төлбөргүй энэ шугамжлалыг ашиглуулж исэн байхгүй. Тийм, ашиглуулж исэн байхгүй. Зэрэг. Дулааны шугам сүлжээгийн Эрдэнэцогт сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүсэлтийн дагуу аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр хувьчлаг жагсаалтад оруулснаар Маралгүн компанид хувьчилсан түүх юм. Маралгүн компани бол мөн өөхөд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, дэргүүлэгч, Жанбан Баян хонгор орон нутгийн өмчит компани гүйцэтгэх захирал, Эрдэнийн Инхбатын дүү Дэлгэр цогтын хариуцдаг компани. Эндээс нэг зүйл харагдана. Хаш хоёо компани захирлаа Цэрэнд оржин Эрдэнэ, дүүнийхүү Эрдэнийн Инхбатын хамаарал бүхий компаниуд ямар нэгэн тендер, хувьчлалд оролцоход өрсөлдөгч компани байхгүй. Зөвхөн тэдний компанид ганцаараа орж авдаг сонин жишг давтагдана. Ийм сонин жишээ аймгийн засаг даргын хамгийн газрын санхүү төрийн хилцээний дарга байгальмаагийн компанид ч мөн адил үйлчилсэн нь бий. Өрсөлдөгч байхгүйгээр. Сүүлд нь судлаад үзснээр 2 удаа сонгож олоролт болсон юм байлээ. Анхных нь удаа энэ Маралгүн компани бас материалаа өгчөөд тэгээд өрсөлдөгч оролцохгүй болохоор буцаага татаад авсан юм байлээ. 2 дахь удаага болоход нь бас мөн адил ганцаараа оролцоод тэг авсан юм байлээ. Эрдэнэцогт сумын дулааны шугамыг хувьчилж авсан Маралгүн компани гүйцэтгэх захирал Эрдэнийн Дэлгэр цогт бол Жанбан Баян хонгор компани гүйцэтгэх захирал аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Инхбатын төрсөн дүү. Маралгүн компани зөвхөн Эрдэнэцогт суманд уурын зуух эзэмшээ зогсохгүй, Баян хонгор суманд 2, Эрдэнэцогт суманд 1 уурын зуухтай. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Инхбатын төрсөн эцэг Цэрэнд оржин Эрдэнэгийн мэдэлд Бэст хонгор хэмээх нэгэн компани бас бий. Бэст хонгор компани нь Баян говь, Баян өндөр, Баян цагаан, Жаргаланд сумдад тус бүр нэг уурын зуухтай. Баян хонгор эко дулаан компани аймгийн төв, Галууд, Жаргаланд, Баян хонгор сумдад тус бүр нэг уурын зуухтай. Эзэмшигч нь очрын хүрл хуйг гэж хүн бий. Хүрл хуйг нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Инхбатын хадам ах. Энэ бүхнийг тоожих учир нь Баян хонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Эрдэнийн Инхбат гэдэг хүний төрсөн эцэг ах トゥ хадам ахын нэр дээр Маралгүн, Бэст хонгор, Баян хонгор эко дулаан гэх компаниудын нэр дээр нийтдээ Баян хонгор аймагт 10 уурын зух ажилладаг. Зөвхөн Инхбат төлөөлөгчийн гэр бүлийн гишүүдийн эзэмшдэг 3 компани мэдээлэлд Баян хонгор аймгийн хамаг уурын зух хийгээд үн өртөг өндөртэй тендерүүд очсон. Харин эцэг Цэрэнд оржин Эрдэнэ нь би Баян хүн би яагаад авч болдоггүй юм бэ хэмээн загинсаар л. Тий, би хулгай хийхгүй тэр гэж бас нэг компани байна. байгаа. Байна. Маралгүн гэж байгаа. Байна. Байж болохгүй юу? Өөр ямар гэдэг компани байгаа? Өөр ямар гэдэг? Хашхойо байна. Нэг барилгын компани гайхшоо. Өөрөөр зөвхөн компани Маралгүн юу хоёр. Хоёулаа тусгай шүү дээ. Хоёулаа хувийн хөрөнгөөр байгуулагдсан. Тэгээд өндөр үнэтэй тендерүүдийг, за урын зуухуудыг авдсан байна. Авдсан яг энэ хөрөнгөтэй аавна. Та тийм баян хүн юм уу? Энд за. Та тийм баян хүн юм уу? Гэхдээ одоо баян сэжлэгээ баг амьдралаа зөв зохицуулаад явдаг. Энэ хүний эзэмшилд буй хаш хоёо компани Жанбан Баян хонгор компани байрыг барихдаа тендерийн материал нээгдээгүй байхад гэрээ байгуулсан байсныг Баян хонгор аймаг дахь төрийн аудитын газрын тайланд дурджээ. Хаш хоёо компаниг тендерт ялахыг хэн мэдэж байсан хэрэгвэ? Энэ үйлдэл тендерийн сонгон шалруулалтын тухай хууль зөрчөөгүй гэж юу? Инхбат гэж хүн байдаг шүү дээ. Эрдэнийн төлөөлөгч. Баян хонгор Жанбан компани гүйцэтгэх захирал. Энэ хоёр хүү байна. Тэр байрыг барихад танах барьсан баха. Барьсан. Бетон зурмгийг өгсөн. Ямар ч тендергүүгээр. Бичлэгээ сайхан авч ирэл тий. Ямар ч тендергүүгээр тэр ямар ч ч тэр тендертэй шүү дээ. Тендергүү. Тэрний учрыг би хэлээд гэмэд үү. Ямар ч мөнгө байхгүй мэд үү. Урд 4 жилд тэр чинь актанд ороод данхраад татсан байшин мэд үү. Хашгойо компани эзэмшигч өөрийгөө энэ аймгийн хамгийн хөрөнгөтэй хүн юм чинь тендерүүдийг хувьчлыг авах ёстой хэмээн цээжээ дэлдэх Цэрэнд оржин Эрдэнэ хэмээх энэ хүн эд хөрөнгөндөө эрдэж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч тэргүүлэгч Жанбан Баян хонгор орон нутгийн өмчит улсын үйлдвэрийн газрын гүйцэтгэх захирлаар ажилладаг хүүгийнхээ эрх мэдлээр аархаж
Баярхаж байгаа нэ. Орчин цагт би баян хүн учраас бүх тендерийг авна мэдүү. Би Эрдэнэ цогцом төрсөн учраас би тэнд ганц тендер авч болохгүй юу хэмээн эзэрхийлэх ийм хүн зөвхөн Баянхонгор аймгаар л дуусаасай. Хэрв 21 аймагт 21 ийм Эрдэнэ байхад л энэ улс дампуурах байлээ. Цэрэнд орчин Эрдэнэгийн хүү Эрдэнэгийн инх бат, инх далай, дэлгэр цогт нарын эзэмшлийн компаниуд хууль зөрчдөг. Тендерийн материал задрахаас өмнө тендерийг авахар болоод аймгийн засаг даргатай гэрээ байгуулчихдаг. 20 га газрыг 8 сая төгрөгөөр авчихдаг. Тендерийг авчгаад үнийн дүнг нь хэтрүүлдэг. Хэвэн ажиллаж байсан уурын зугны үйл ажиллагааг зогсоож өөрсдийн компани эрх мэдэл авдаг. Шинээр барилга авсан компаниудад техникийн нөхцөл авах гэхээр авилга нэгтгэх зэрэг олон зүйл бус үйлдлийн талаар цензургүй баг Баянхонгор аймагт ажиллах хугацаанд мэдэж авсан. Мэдсэн болгоно Баянхонгор аймгийн төрийн аудит болон авилгатай тэмцэх газрын тайлангаар баталгаажуулсан билээ. Тухайлбал 2017 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд тусгасан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 112 дугаар тогтоолын дагуу аймгийн засаг даргын 2018 оны А-дор тэг 3 тоо захирамжаар 20,964 м2 газрыг 8 сая төгрөгөөр нэмж эзэмшүүлсэн нь холбогдох хуулиудыг зөрчижээ. Гэвч аймгийн засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хоёр уг компанийг өмөөрхөн сонио. За энэ Хашгоё гэдэг компани байна. 20 га газрыг 8 сая төгрөгөөр өгсөн. Баримт нь одоо бидэнд байна. Энэ ямар учиртай? Танай аймагт газар тийм юм том байдаг. Одоо энэ Хашгоё гэж компани бас энэ тухайн газраа бас өргөтгий. Тэгтээ бол өргөтгөж оруулж ирэхдээ бол энэ дуудлага худалдаагаар орох хэвээр юм газар шүү дээ, тийм ээ. Тэгээд газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд бол энэ орсон байгаа. Тэгээд тэр компани бол одоо дуудлага худалдаанд ороод тэн дээр оролцох ширээгээр 8 сая төгрөгөөр гарсан болов гэсэн ийм л одоо юу та миний мэдээлэл бол ийм мэдээлэлтэй. Би яг энэ дээр нарийн ширээ мэдээлэл бол юухгүй мэдэхгүй байна. Аль 2015 оноос л тэр газар байшсан газар шүү дээ. 14-5 он үед л ямар зөвшөөрлөгөөр. Тэр Хашгоё гэдэг компани очиод уу? Тэр нь өмнө нь хогтой байсан. Тэр хогийг цэвэрлээл тэгэл иргэд өрснө тэн дээр тэр талбай гэж юм шиг. Харин манай зүгээс энэнийг хууль ёсны хэмжээнд болгож зохиох төлбөр мөнгийг төлөвлөж олгосон. Энэ асуудлыг бол авилгатай тэмцэх газар шалгасан. Биднээс асуусан. Гэтэ яг мөрдөн шалгах ажиллагаа авч тодруулах байдлаар бол асуусан. Одоо ямар шатнд байгааг нь мэдэхгүй. Цензургүй баг Хашгоё компани удирдлагуудаа уулзахаар тус компанидаар очсон боловч Цэрэнд орчин Эрдэнэгийн хүү инх далай гэдэг хүн 9768 ОБТ улсын дугаартай Ланд 200 маркийн машинтай гарч ирсэн юм. Танах нөгөө энэ аймгийн тендерүүдийг хууль бусаар авсан гэдэг мэдээлэл. Тэр утгаар очиж ярьцгаа. Та захирал руу ярьчих. Би үтгэхгүй. Та захирал руу яриад өгч. Тэр дураар зурж чадахгүй шүү дээ танаа тий. Бид нар нөө тийм эрэхтэй. Миний захиалгаар яваад байгаа. Тэгээд арт түмний захиалгаар явж байна. Төрийн тендер тэр бичиг баримт нэгтэй дөрөв байж байгаа. Тэр үүсэж байгаа компани харцаа юу. Тэр усуудаар нь үүсэж. Над наа чи хамаа. Тэг үүсэж. Над байхгүй юм чи би гүйлсэн. Тэгээд та яагаад бидний цагийн тэгээд сэтгүүлчдийг мэрэгжлийн чиг үүргээ биелүүлж явахт нь саад хэвэл эрүүгүй хуулийг ялтаа гэдэг та мэдгүй. Та тэр танд их инээдтэй байна те. Ой, дайрлаа ой. Баянхонгор аймагт ажиллаж байгаа. За энд бол бид Хашгоё компани байран дээр ирсэн. За Хашгоё компаниас сурвалжлага авахар, зөвшөөрөл авахар ирсэн боловч манай зураглаач руу нэгэн үл таних хүн хил амаар доромжилж зураг авахуулахгүй байсан. Манайх нэг оруулахгүй гэж хаалга хаа гэдэг үүргийг бол саяны джип машинтай хөөгсөн. За ажилчид нь бол даргыгаа танихгүй гэж мэдгдсэн. Дээрээс нэг ажилчид нь бол нохогоо тавьчих гэсэн. За нэг иймэрхүү сонин компани байна. Бид нар уг нь Хашгоё компаниас аль биесны тайлбар авах гэсэн. Хашгоё компани бол Цэрэнд орчин Эрдэнэ гэдэг хүний нэр дээр байдаг. За Цэрэнд орчин Эрдэнэгийн хүү инх бат бол аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч. За мөн төрийн орон нутгийн өмчөд одоо Чанбан Баянхонгор компани захирал одоогийн байдлаар авилгатай тэмцэх газар шалгагдчихж байгаа. Хоёр хоёулаа авилгатай тэмцэх газар шалгагдчихж байгаа. Энэ компани бол хамаарал үхий этгээдүүдийн нэр дээр нийтдээ 10 уурын зух ажиллаулдаг ийм л компани. Баянхонгорын Бадамжуна гэдэг чинь энэ.
Хоёрын төвийг танай компани өрсөн Эрдэнэ сумын. Барьсан. Тий. Хугацаа энэ жил ашиглаад 2020 онд ашиглан дөрөх хэрэгтэй байсан. Сая урьдчилаад өгсөн. Буруу юу байгаа. Би эргэн хүн ямар ч эргэн хүн би Эрдэнэ зөвхөн нэг ууран зөх авч болно. Ууран зөвхөн тусгай жишвэрлэлтэй компанитай хүн би. Таны хүүч нь Эрдэнэ зөвхөн цумаас ангид сонгогдсон иргэдийн төлөвлөгчийн хурлын төлөв. Тэр гарч болно. Тэр над таамаагүй. Би Эрдэнэ зөвхөн унгүй хүн. Би яагаад тэгд Эрдэнэ зөвхөн юм авч болдгүй. Би яагаад төвөнд оролцож болдгүй. Би эргэн хүн юм аа. Би хойдод эргээ гацуулт юм уу? Би 20 гэдэл юм уу? Та Эрдэнэ зөвхөн уугуул гэхээр Эрдэнэ зөвхөн тендерийг авч явах хэрэгтэй юм уу? Эрдэнэ зөвхөн би яагаад ганц тендер авч болдгүй. Манай сэтгүүлчийг машинаараа дайрах шахсан. Бидний өдөөс нохоогоо тавь гэсэн зэрэг үйлдэлүүд нь манай камерт хадгалагдан үлдсэн. Харин нэгэн иргэний авилгатай тэмцэх газарт гаргасан өргөдлөөс бид дараах мэдээллийг хүргэж байна. Баянхонгор аймгийн Чанман Баянхонгор орон нутгийн өмчит улсын үйлдвэрийн газрын гүйцэтгэх захирлын хватан шинээр барилга барьсан компаниуд тус газраа техникийн нөхцөл буюу цэвэр бохир усны зөвшөөрөл хүсгэд 15-аас 20 сая төгрөг авахар дарамтлсан. Мөн их батын эцэг эрдэнэ нь бусдад дарамт үзүүлж мөнгө нэгсэн гэх хэрэгээр авилгатай тэмцэх газар шалгагдаж байгаа юм байна. Бүгд ерөөс одоо бятан дөрвөн үйлдвэртэй тэмцэх газар шалгуулж байгаа шүү дээ. Шалгуулж болно. Хүн алдаагүй явж болохгүй. Чи шалгуулж магадгүй, би шалгуулж магадгүй, авилгатай тэмцэх шалгуулж байгаа. Тэр чи ардсан намын сайн бэлэг гэдэг одоо тэр хүн чи хийж байгаа. Дамжуулаад аваагүй. Тэр хүүхд оролцохгүй. Би 3 том бос хүүхдээ гуруулаа хөдөлмөр хий. Зэрэнд оршин Эрдэнэ өөрөө төдийгүй бас түүнийхүү иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч Чанман Баянхонгор орон нутгийн өмчит улсын үйлдвэрийн газрын гүйцэтгэх захирлын хватнаар барилгын компаниудаас техникийн нөхцөл өгөхдөө авилга нэгснийг нь авилгатай тэмцэх газарт мэдүүлсэний төлөө хясан богдуулах замаар албан тушаалаа ашигласан. Тендерт оролцохдоо тендерийн материал зарлахаас өмнө гэрээ байгуулсан гэх зэргээр шалгагдаж байгаа билээ. Бачаргал даргын хамаарал бүхий хонгорын хөдөр компани. Баянхонгор аймаг бол алтны асар их нөөцтэй нутаг. Аймгийн нийт алтны нөөц 4.5 тонн. Нийт 99 шорон орцтойгоос 29-ыг нь ашигладаг ажээ. Тиймээс Баянхонгор аймагт алтанд явж үзээгүй хүн гэж бараг байхгүй бизээ. Алтны шорон ордын нөөц ихтэй, олборлоход хялбар, зардал бага, борлуулахад төвөг чирэгдэл багтаа учраас гарааргаар алт олборлагчид олширчээ. Дээрч бүгд 2018 онд тус аймагт алтны сорьц тогтоох, худалдан авах нэгцгийн үйлчилгээ нээж ажилуулахад хүрчээ. Энэ бүхнийг дурдах болсон шалтгаан нь аймгийн засаг дарга Бачаргалын төрсөндөө Батсингэл хонгорын хүдэр хэмээх хүдэр баяжуулах, алт салгах, боловсруулсан хүдэр гаргах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани 16%-ийг эзэмшдэг. Цензургүй багийн талаар засаг даргаас асуухад тэрбээр өөрөө хүртэл уг компаниас нь хувь эзэмшиж байснаа хүлээн зөвшөөрсөн. Та хонгорын өдөр компанийг мэдэх үү? Мэднэ. За. Энэ компанитай та бол ашиг сонирхлын зөрчилтэй тийм үү? Байсан одоо байхгүй. Яагаад байхгүй лээ? За, их ярил их урт түүх болно. Ба тий би ер нь их урт түүхийг мэднэ. Та догчоо яриараа. Их урт түүх болно. Тийм. За манай дүү анх тэн дээр хөрөнгө оруулалт нэг таны дүү юу те? Гончиг дөржин Батсангэл гэж хүн. За. Хөрөнгө оруулалт хийгээд. Аа. Нэг 40 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд. Авсан мөнгө өгсөн мөнгөө эргэж авч чадахгүй ч тэдний компани хувьцааг эзэмшдэг болсон байсан. За. Дараа нь би өөрийнхөө хөрөнгө оруулалтын мэдүүлэгдэд туссан байж байгаа. Ажилгүй буюу 2013 онд тухайн компани дүүгээс шилжүүлж аваад тэнд нэг 2 жил ажиллаад буцаагаад дүүдээ шилжүүлсэн юм л асуудал байна. Хонгорын хүдэр компани 44%-ийг эзэмшдэг Нанслын инх тайван нь Хөх бүрдний их компанитай. Хөх бүрдний их компани нь аймгийн төвийн 2, 7, 9-р багийн нутагт баригдаж буй 12 жилийн сургууль буюу 640 хүүхдийн суулал бүхий сургуулийг барих 5 тэрбум төгрөгийн тендерт ялсан. Засаг даргын дүүтэй нэг компанид ажилладаг нь төлөөсөн эсэхэд бид хардах хэрэгтэй. Энүүгээр л одоо нөгөө түүсэнд байсан гэдэг утгаараа 16%-ийг эзэмшдэг таны дүү Гончиг дөржин Батсангэл. За, энэ хүн Нанслын инх тайван гэдэг хүнтэй хонгорын хөдөр компанид хувь эзэмшдэг л дээ. За тийм. За, Нанслын инх тайван Хөх бүрдний их гэдэг компанитай. Баянхонгор сумын 640 суудалтай сургуулийн барилгыг барих 5 тэрбум тендерийн бас ялсан байна. Өндөр үнийн дүн шүү дээ. 5 тэрбум орон нутагт. Түрүүн тэр байгалмаа даргын компани 9 тэрбумын тендерт ялсан байл. Ингээл одоо
нэг бол иргэдийн төлөөлөгчийн компани тендерт ялдаг. Нэг бол одоо санхүү төрийн элцсийн даргын компани ялдаг. Нэг бол таны дүүтэй хувьцаа эзэмшдэг та өөрөө тууцд нь байсан компани тендерт ялдаг. Би нэг тэр ийм л дүр зураг харагдаад 2 жилийн хугацаанд байж байгаад гарцсан тэр 2 жилийн хугацаанд би тухайн компанид ямар нэгэн гэрээ байгуулах ёсгүй хуулиараа. Тэр одоо энэ 2018 он 19 онд тендерт ялсан асуудал бол тухайн компани ороод явцсан. Надтай хуулийн хязгаарлалтын 2 жилийн хугацаанд хэтэрчихсэн. Баянхонгор аймгийн засаг дарга Бачаргалтай холбоотой бас нэгэн бодлоо бий. Баянхонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2017 оны 11-р сарын 6-ны өдрийн 132 дугаар тогтоол гарсан. Энэ тогтоолоор сумдын эмийн сангуудыг нэгтгэж Баянхонгор хайрхан фарм орон нутгийн өмчөд аж ахуй тооцоо үйлдвэрийн газрыг байгуулж төлөөлөн удирдах зөвлөлийн даргаар засаг дарга Бачаргалыг томилсон байдаг. Уг нь орон нутгийн өмчөд аж ахуй тооцоо үйлдвэрийн газар бол сумдын эмийн санд чанартай эм бэлтгэлүүдийг үнийн хөөрөгдөлгүй нийлүүлэх үүрэгтэйгээр байгуулагдсан. Гэвч хэдэн дарга нарын мөнгө зөөвчүүлсэн газар болон хувирсныг аудитын тайлангаас харж болно. Аудитын тайланд дурдсанаар Баянхонгор хайрхан фарм орон нутгийн өмчөд аж ахуй тооцоо үйлдвэрийн газар нь 2019 оны 1-р сарын 5-ны өдрийн байдлаар нийт сумдын эмийн барааны эргэлтийн хөрөнгийн зөрүү нь 22 сая 623,257 төгрөг. 2. 21 объектын 24 сая 461,800 төгрөгийн эм тарианы хугацаа дууссан. 3. 7 сая 920,672 төгрөгийн үнэ бүхий эм тарианы хугацаа дууссан. 4. Тус байгууллагын дарга буян жаргал нэгтлэн бодогч улаан хүнээр касын нураар дамжуулалгүй шууд чекээр 17 сая 775,000 төгрөг авсан. 5. Байгуулагдсанаас хойш 22 аж ахуй нэгжид 316.7 сая төгрөгийн өртөө. 6. 2018 онд шалгалт хийхэд 96 сая төгрөгийн зөрчил илэрч акт тавигдсан гэх мэт олон зөрчил илэрчээ. Орон нутгийн өмчөд аж ахуй тооцоо үйлдвэрийн газрыг энэ хэмжээнд ажилуулсан хариуцлагыг хэн хүлээх ёстой вэ? Мэдээж гүйцэтгэх захирал дүүнд хяналт тавихаар томилогдсон төлөөлөн удирдах зөвлөл дээр дундаа засаг дарга Бачаргал байх ёстой. Аймгийн эрүүл мэндийн үзүүлэлт муугаараа улсдаа тэргүүлэх шахаж галдварт өвчин, хорд хавдар, бэлгийн замын өвчнөөр хүн ард нь өвдөж зовж байхад аймгийн засаг дарга хувийн хвшлийн ажлыг төрд булааж аваад өөрөө даргаар нь ажиллаж дампууруулчаад энэ үйлдэл өөрөө илрүүлсэн мэтэр ярьж сайрхад сууна. Үнэхээр одоо тэр тухайн компани дээр тавьсан алдаанаас болоод хитрхи дураараа ашигласан, хөрөнгө бэлдсэн. Хувьдаа одоо бас янз бүрийн байдлаар зөвчүүлсэн ийм асуудал гарсан учраас тухайн компани өдөрлүүдийг солиод явж байгаа. Компани удирдах гэсэн хүмүүстэр бол хариуцлага тооцоолох, за алдаа зөрчил тогтоол гарах юм бол одоо шалгаж шийдэхээр хуулийн байгууллага руу хүртэл одоо хүсийн нь байгаа. Энэ бол орон нутгийн өмч хөрөнгө хідэн дарга нарын гарын салаагаар урсан бодит дүр зураг. Гэтэл Баянхонгор хайрхан фарм орон нутгийн өмчөд аж ахуй тооцоо үйлдвэрийн газрын төлөөлөн удирдах зөвлөлийн дарга засаг дарга Бачаргал нь гүйцэтгэх захиралд хариуцлага тооцсон гэж эвнэг сууж байна. Төлөөлөн удирдах зөвлөл яах гэж байдгийг, ямар үүрэгтэй байдаг гэдгийг Бачаргал дарга мэддэггүй болол та. Ямар тач орон нутгийн өмчийг ямар ч хяналтгүй шамшиг дуусан асуудлыг хууль хяналтын байгууллага шалгаж байгаа. Нутгийн иргэд аймгийнхаа удирдлагуудын энэ мэт хууль зөрчсөн идэж уусан асуудлыг авилгатай тэмцэх газарт шалгуулахаар өгчээ. Ингэхэд аймгийн засаг дарга Бачаргал иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Отхон Баярнаар нь улсын хурлын гишүүн элдэг очрын шууд нөлөөнд байдаг хүмүүсээ. Учир нь элдэг очир 2012-оос 2016 онд Баянхонгор аймагт амьдарч Монгол Ардын намын даргаар ажиллаж байсан билээ. Тэр 2016 оны сонгуулиар намаа ялуулж өөрөө улсын хурлын гишүүнээр сонгогдож аймгийн бүх удирдлагыг томилох ажиллагааг гардан хийжээ. Харин 2017-оос 2018 оны хооронд болсон Монгол Ардын намын улсын хурал дахь бүлэг хагарч 60 тэрбумын хэрэгт холбогдож улсын хурлын даргаас огцорсон Миегомбын их болдын фракцд орсон элдв очир гишүүн улсын хурлын дарга Зандан Шатартай дөнжин хагарсан сураг бий. Тийм учраас өөрийнх нь тавиулсан аймгийн засаг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нар нь авилгын хэрэгт холбогдсонд элдв очир их л дургүй явдаг гэж Баянхонгорчууд ярьсан. Тэрч бүхэл аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх төсөв цуулгаж өгсөн 32 сая төгрөгийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Отхон Баяр нуур мэдэн төсвийн тухай хууль зөрчиж 2018 оны 7 дугаар сард улсын хурлын гишүүн элдв очрын тойрогтой зохион байгуулсан хамтдаа аянд хандив тусламж болгон зарцуулжээ.
Тиймээс гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхэд огтхон ч мөнгө зарцуулаагүй гэсэн гомдол авилгатай тэмцэх газарт очсон байдаг. Энэ хууль бус үйлдэлийг батлах мэт Баянхонгор аймагт гэмт хэргийн гаралт 2016 онд 356 байснаа 2017 онд 563 болж огцом өссөн бол 2018 онд 581, 2019 онд 642 болж тоон үзүүлэлт нь өсчээ. Энэ хэргийг одоогоор авилгатай тэмцэх газар шалгаж байгаа юм байна. Бас нэгэн хачиргалтай мэдээ гайхаж төрүүлнэ. Баянхонгор аймгийн 2018 оны өрсөлдөх чадрын үнэлгээнд эзэлтийн ерөнхий шалгалт өгсөн боловсролын үнэлгээгээр Баянхонгор аймаг 21 аймгаас 21-т жагсжээ. Улсын хэмжээнд боловсрлоор ийхүү сүүл мушигсан нь аймгийн боловсролын газрын даргаар Бачиргал засаг даргын ангийнхан найз Мөнхбат томилогдсонтой ч холбоотой байж мэдэх юм. Боловсролынхон хэм хэмжээгээр аймгаараа улсад шившиг болчиход байхад Баянхонгор аймгийн хэдэн дарга нар нь авилгатай тэмцэх газрын үүдийг илээж байна. Баянхонгор аймаг дахь ашиг сонирхол авилгын сүлжээ. Энэ данхаарал татамж ихтэй үйлдэл бий. 2019 онд 5 тэрбум төгрөг зарлагдсан ч баригдаж дуусаагүй байгаа 5 дугаар 12 жилийн барилгыг дуусаагүй байж аймгийн төвийн шин суурьшлийн бүсэд 6 дугаар 12 жилийн сургуулийг барьж эхлүүлсэн нь хачирхалтай. 5 дугаар 12 жилээ бариагүй байж 6 дугаар 12 жилээ эхлүүлчих гэсэн юм чинь сарын дараа эргээд очивол 7 дугаар 12 жилээ эхлүүлсэн ч байж мэдэх юм. Баянхонгор аймагт огт суурьшлийн бүс биш газарт сургууль цэцэрлэг барьдаг нэгэн хачин үзэгдэл бий. Тухайлбал Эрдэнэ цогц сумын Синжидийн 1-р багийн нутагт сургууль цэцэрлэгийн цогцлборын байрыг 2019 оны 7 дугаар сард Хүрэн жинсний овоо компани барьж ашиглалтанд оруулжээ. Гэвч тэнд өвлийн цагт бараг хүн байдаггүй бөгөөд цэцэрлэгт нь 3 хүүхэд явдаг гинэ. Гэтэл жинс цуманд мөн л 240 хүүхдийн судалтай сургуулийг их бүрдэн компани 150 хүүхдийн дотор байртай сургуулийг Жамин Пайтон барьж байгаа. Гэвч уг байранд 40 гаруй хүүхэд суудаг. Баян овоо суманд ч мөн адил. Баянхонгор аймгийн хөрөнгө оруулалт төсөл арга хэмжээ барилга байгууламжийг барих төсвийг улсын нэгдсэн төсвөөс 2016-аас 2020 он хүртэлх нэгдсэн дүнг шүүж үзлээ. Тухайлбал 2017 оны улсын нэгдсэн төсөвт 16 тэрбум 118 сая, 2018 оны улсын нэгдсэн төсөвт 36 тэрбум 703 сая, 2019 оны улсын нэгдсэн төсөвт 79 тэрбум 328 сая, 2020 оны улсын нэгдсэн төсөвт 103 тэрбум 185 сая төгрөгийг тус төсвөлжээ. 2017 онд 16 тэрбум 118 сая байсан хөрөнгө оруулалт 2020 онд 103 тэрбум төгрөгт хүртлээ өсчээ. Баянхонгор аймагт ажиллаж байх энэ хугацаанд Баянхонгор аймагт төсвөөс хөрөнгө оруулалттай нэрээр огт ашиггүй, огт хэрэглэгддэггүй сургууль цэцэрлэг барьсан, тендерийн үнийн дүнг их хэмжээгээр өсгсөн гэсэн ийм байдлуудыг бид ажигласан. Магадгүй үүгээрээ Монгол Ардын нам сонгуульд ямар нэгэн хандив авахгүй байх нөхцөл болцоог бүрдүүлсэн байх магадaltaй. Учир нь Монгол улсын ерөнхийлөгч улсын төсвийг батлагдах бүрт ямар ч шаардлагагүйгээр хөрөнгө оруулалтыг өсгсөн байна гэдгээр бол одоо хориг тавьж ясныг та бүхэн санаж байгаа. Ингээ Баянхонгор аймгийн удирдлагын багаараа тэр чигээрээ эрх мэдэл албан тушаалаа ашигласан хэрэгээр яг одоо авилгатай тэмцэх газарт шалгагдаж байна. Баянхонгорт авилга албан тушаалын зууд нүүрлэж, ард түмэн нь өвчнөд баригдаж, байгаль ханган алт толборлагчдын гарт явуулж, хүүхэд залуучууд нь боловсрлороо адагт үнэлэгдэж байна. Энэ хэний буруу вэ? Энэ хэний лай вэ? 4 жилийн дотор амин үзүүлэлтээрээ улсад хоцрогдож, авилгаараа улсад тэргүүлж буй Баянхонгорын дарга нар баяжиж, шунлан ханах болоогүй юу? Албан тушаал авилгын зуудад нэрвэгдсэн хонгор нутаг минь хөөрхий. Цензургүй сурвалжлага үннийг хайв.